Газар орж ирсэн байна. Бүр аймар гоё тоглоом газар байна. Сайн байцгаана уу? Баг байна. За, өнөөдөр эмэгтэйчүүдийн баярын өдөр. Тэгээд өнөөдөр ээжигээ баярлуулсан. Өнөөдөр 11 цагт, Монголоор 11 цагт ээжтэй бэлдээд, тэгээд онлайнаар үргэлжлсэн. Тэгээд гадуур хоол моолнд оруулаад ах нартайгаа нийлж байгаад оруулсан байгаа. Тэгэж ээжигээ баярлуулсан. Тэгээд өнөөдөр юу хийх вэ гэхээр өнөөдөр завтаа нэг найзыгаа баярлуулахаар ирсэн байгаа. Тэгээ манай найз маань ингээд хаа байсан ятаа бас Пүкэн гэдэг юм руу ирээд хамтдаа ингээд бид хөгжилтэй өдрийг өнгөрөөхөд бэлэн болсон байна. Цараа. Аа, чи бүр эхний үеэд авчихлаа. За, одоо хоёрдугаар үе. Аа, за, гуравдугаар үе амжилт. Оо, манай найз намайг бодвол бүр гурван үе давчлаа. Бүр хамгийн аймар, би бүр арай аймар муу шидлээ. За, одоо миний ээлж за юу. Тэгсэн мэт ийм аймар болчихсон. Одоо энийг би хэрхэн унгаахгүйгээр авах вэ? Энэ бүр аймар. Ээ, авсан. Зүгээр дийлэн авч болно үстэй. Энэ бүр ингээд аймар болчихсон за. Одоо унасан. Яаж ч юм. Энэт ингээд шоу моо найраа тоглох шүү дээ. Шоу найраа тоглох бол зэ. Шоу найраа. Тийм. Тэгээд эндээ ингээд дугаартаа за юу. Тэгээ шоу найраа тийм дугаарын дагуу ингээд татаж авна. Заавал тэргээ татаж. Оо, аймар хурдан болсон. Яа, энэ. Юу болж вэ? Ажигчлаа. Дараагийн тоглоом цараа даам тийм бааз. Одоо даам чи. Энэ очноо. Тэр нь даам дээр хэрээсээ. Сайн биш ээ. Би чи сургуулийн аварга болчихсон. Сургуулийн биш, ангийн аварга болчихсон. За, өнөөдөр эмэгтэйчүүдийн баяр юм байна да, хожигдъё доо. Ямар хөдөө юм бэ? За, хожигчлоо, хожигч. Би ингэж баярлмаар. Манай найз бүр аймар баярлж байна. Би юу хийч вэ? Ахиа хожигчлоо. За, одоо 13 тоглож байна. 13. За, 3. За, хожигдсон няцлууллаа. Яа. Ямар аймар чанга няцлал юм бэ? Оо. Нөө. Бүр аймар хүн байна те. Хожигдох нь яана. Үу, зөөр аймар. За, шийтгэл. Тийм шүү дээ. Яа, зүгээр шийдвэрлэлээс таарч байна дөө. Өнөөдөр баярын өдөр болохоор хайрлаад юм аа. Юу? Олон ганцтай шүү. Ганцтай. Нэр юу?. Энд ийм гоё гацуур байна. Гацуур одоо хүртэл буулгаагүй. Йоо, Royal Flush ирсэн байна. Одоо дахиад хожчихжээ би. Хожсон байна. Энэ найз хожигдохдоо бэлдээрээ. Яаж хожигдаа. Энэ аваад, энэ хоёр, энэ хоёр энэ биш шүү. За. Йоо. Зүглэг. Хурдан гэслээ штэ. Йоо. Ямар тэ. Йоо. За. Ингэж гэслээ. За. Аймар бодогдоод. Бодогдоо. За, одоо яг юм. За. Йоо. За. Энэ тоглоомын газар болохоор уух юм аа аваад тэгэл үнэгүй тоглодог. Одоо энд байгаа бүх тоглоомууд нь үнэгүй. Одоо энэ харагдаж байгаа бүх тоглоомууд ингээ үнэгүй тоглож болно. Тэгээд зүгээр уух зүйлээ худалдаж аваад тэгэл энэ тоглоомууд үнэгүй. Тэгээд энэ нь болохоор найзуудтайгаа ингээд уулзч муулзч аваад тоглож явах үед айгүй гоё юм байна. За, үзэж байна. За, хатан. Чи газраас юм Хэрэгтэй болсон. Оо, юу вэ? Таван өөр мас байдаг юм шүү. Байдаг тоглоомууд байгаа. Би солонгосыг бүзэр мэддэг. Тийм байгаа. Миний гурван маасан дээр тунхраад юм. Сэтгэл санаагаар оноо. Тэгснээ Хүнтэй. Тэгснээ маас явуулчихдаг шүү. Хүнтэй мас. Хүнгүй явсан ч авах. Наа хүнгүй явсан. Оо! Nice, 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 nice. Nice, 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 nice. Чи энэ урагшаа хойш ингэж хамгаалахгүй, урагшаа хамгаал. Чи яа, патар зөвүүн байрлуулсан байна. Яа, орсон биш. Юу, батараа яваа. Найзан дээр ингэж төлөө идэхгүй юм чинь. Найзынхаа эхнэртэйгээ, найзынхаа дүүтэйгээ ингээд олоолаа бэлэн идэхгүй юм чинь одоо ингээ яг гадаа ирсэн. Найзынх руу орцгооё. За, найзынд ороод ирсэн, одоо хоол ийм гоё салат хийсэн байна. Аа, гоё харагдчих шүү. Squid Game кино үзэж байна. За, алаг салат идэж. Үгүй аймар гоё болсон тийм. Аав нь бүр аймар гоё салат хийсэн байсан. Аа. Өдөр болгон иддэг юм салат. Баярлалаа. Махан энэ бүр аймар. Бэлдэн ирсэн. За, би өнөөдөр shopping хийсэн байгаа. Тэгээ shopping хийснээсээ юу юу авснаа та бүхэндээ харуулъя. За, энэ цүнх энэ ингээ ус нэвтэрдэггүй. Тэгээд ингээ хажуу талаасаа айгуу гоё харагдаад байхаар шүхэр мөхөр хийж болдог юм лээ. Тэгээд ноутбук те, одоо ингээд энэ бас ингээ хажуугаар ингээ сунгагддаг болохоор нь авсан байгаа. Ийм гоё бомбер шиг ийм цамц авсан байгаа. Бас ийм хоолойтой цамц авсан. Тэгээд энэ хоолойтой цамцыг болохоор бороо мороо орсон те, хүйтэн үед мүйд ингээд өмсье гэж авсан. Унтарсан байсан. Тэгээд энэ айгүй их таалагдж байгаа надаа. Дараагийнх нь болохоор ийм ингээд яг ийм савхи шиг мөртлөө айгүй гоё нимгэн тэгээд аймар гоё таалагдаад байгаа авсан байгаа. Таван хувцас. Тэгээд эхний хувцас нь болохоор 79 мянга гээд жоохон үнэтэй байсан. Эхний цэнхэр нь. Тэгээд хоёр дахь нь болохоор 35 мянга гээд бас жоохон үнэтэй байсан. Тэгээд энэ бүгд тэ өнөөдөр яалчгүй л ингээд аймар гоё ингээд дэлгүүр хийсэд хувцас авмаар санагдаад нэг тийм гоё өдөр ирдэг штэ. Тэр нь яг өнөөдөр байж таараад тэгээд ингээд гоё хувцас хунар аваад нийлээд нэг 230 мянган вон хувцас авсан байгаа. Тэгээд миний өөрийн хүч хөдөлмөр гэж бодохоор бүр айгүй гоё те. Одоо ингээд маргаашнаас нэг дэх өдөр байгаа. Тэгээд нэг дэх өдрөөс ингэж аймар эрч хүчтэй ажиллана гэдэгтээ би бүр өөрөө бүр аймар 100% итгэлтэй байна. Яагаад гэхээр ингээд өөрийнхөө хүч хөдөлмөрөөр ингээд хувцас хунар авч байгаа болохоор ингээд цаанаасаа л эрч хүч ингээд бүр аймар гоё санагдаад энэ 7 хоног аймар хурдан өнгөрөх байхаа гэж бодож байна. Тэгээд сэтгэл маань айгүй гоё те. Өнөөдөр ээжигээ баярлуулчлаа 3 сарын 8-ны өдөр. Тэгээд найзыгаа баярлууллаа. Найзынхаа эхнэрээ хамт ингээд торт морт идээд гэр бүлтэй хамт гоё нэг өдрийг бас гоё өнгөрөөлөө. Тэгээд өнөөдөр айгүй их гоё аз жаргалтай гоё өдөр байлаа. Тэгээд ах нартайгаа нийлээд аав ээжигээ баярлуулсандаа бас маш их баяртай байна. Тэгээд цаанаасаа сэтгэл айгүй гоё болохоор тэгээд одоо маргаашнаас эрч хүчтэй ажиллана. Ажил.